Сабацхан өрхөн үзэгчдийн үдшийн амгалан галтгая. 2020 оны 12 дугаар сарын 18 баасан гэргийн мэдээг хүргэе. Мэдээний ихэнд уламжлалт дагуу коронавирусын нөхцөл байдлын тухай товч тоорьмтыг төрдий. Өнөөдөр Америк нэгдсэн улсад нийт тохиолдол 17,375,000 хүрсэн. Нас барсан хүмүүсийн тухай 312,722 хүрсэн байна. Өчигдөр мэдээ хурж амжаагүй тийм учраас лог гаргийн мэдээг төрдий. Лог гариг бол Америк нэгдсэн улсад шинэ тохиолдол болон нас барсан хүмүүсийн тоо хамгийн өндөр бүртгэгдсэн ийм өдөр байгаа. 12 сарын 16-ны лог гаригт нийт тохиолдол 247,400 орчим байсан бол нас барсан хүмүүсийн тоо 3,668 хүрсэн байна. Өчигдөр Пүрүү гаригт 12 сарын 17-нд За эдгээр тоорьмтууд баг зэрэг буурсан. Нийт тохиолдол 233,271 байсан бол нас барсан хүмүүсийн тоо 3,270 байсан юм байна. За Америк нэгдсэн улсад вакцин одоо эхэлсэн эхний 7 хоног ийхүү тохиолдлын тоо олон нас барсан хүмүүсийн тоо огцон өссөн ийм дүнтэй гарч байна. Цаашдаа энэ тоо одоо буурах байхаа гэдэг найдвар тавья. За ингээд өчигдөр бас нэг чухал үйл явдал болсон нь FDA буюу Америк нэгдсэн улсын хүн сэмийн бодлого зохицуулах газрын дэргэд ажилтан шинжээчдийн бие даасан зөвлөлөөс Moderna компани вакциныг ашиглах ийм зөвлөмжийг гаргасан байгаа. За ингээд энэ процесс өнгөрсөн 7 хоногт болсонтой яг адил ийм зарчмаар явж байгаа. За энэхүү зөвлөлийн шийдвэрт үндэслэн өнөөдөр магадгүй маргааш багтаж FDA байгууллагаас Энэхүү Moderna компани вакциныг Америк нэгдсэн улсад ашиглаж эхлэх, яаралтай гомор ашиглаж эхлэх ийм зөвшөөрлийг гаргаж магадгүй байгаа маа. За ингээд өнөөдөр магадгүй өнгөрсөн 7 хоногтой төстэйгээр шинэ ийм мэдээлэл гарч магадгүй. За FDA байгууллага энэхүү Moderna компани вакциныг баталгаажуулсан мэдээ гарсан нөхцөл тоо би шуурхай мэдээгээр хүргэх болно. За өнөөдөр коронавирустай холбоотой бас онцлог чухал мэдээ бол өнөөдөр өглөө дэд эмчлэгч гэргийн амтаар Коронавирусын эсрэг вакциныг хийлгэсэн бол яг дөнгөж сая мэдээ хийж явах явцад төлөөлөгчдийн танхимын спикер Нэнси Пелоси мөн Сенатын олонхын бүлгийн удирдагч Мич Макконнелл хоёр коронавирусын эсрэг вакцины хийлгэсэн гэдэг мэдээ дөнгөж сая гарч байна. За ийхүү Америкийн төргийн тэргүүнүүд энэхүү Pfizer компани вакцин хүний биед аюулгүй вакцинтай ихтэй байж болно гэдэг мессежийг өөрсдийн бие дээр үлгэршиж харуулан уриалж байгаа юм а. Энд ашигтай дөрөлтөд Pfizer компани вакцин хийлгэсний улмаас Ирак зүйлсэн тохиолдол мессеж гарсан байгаа. За үүнийг бол нууц чаах зүйл байхгүй аль аль талдаа хүлэн зөвшөөрч байгаа. За FDA байгууллагаас гаргасан тайлбарт дөрөлтөд вакцин ямар төрлийн вакцинд Ирак зүйлдэг хүмүүс байдаг. Энэ бол энгийн үзэгдэл юм а. Тийм учраас вакцин хийлгэхээс өмнө эрүүл мэндийн байгууллагын ажилтны асуужгүй асуулганд үнэн зөв хариулт өгөх. Улмаар өмнө вакцин юм уу өөр төрлийн эмтрэнд Иракт үзүүлж байсан бол үүнийг үнэн зөв мэдүүлэх ийм шаардлагатай юм а гэдэг ийм анхаарал гаргасан байна. Дараагийн мэдээ өнөөдөр олон нийтийн анхаарал яхаггүй конгрессийн зүг хандаад байна. За бид бүхэн мэдээж байгаа өнгөрсөн 7 хоног конгресс төсвийн хуулийг баталж чадаагүй. А төр хугацааны санхүүжилтийн хувьд батлаад өнөөдрийг хүрч байгаа. Энэхүү сонголт нь өнөөдөр дуусч байгаа. Өнөөдөр баасан гарагт багтаж хуулийг баталж чадахгүй бол холбооны засгийн газар хөрөн мөнгөгүй болж үү толгой барих ийм аюул нүрлээд байна. За төсвийн хууль ийхүү саатах болсон шалтгаан бол мэдээж стимулс хуультай холбоотой. За ардчилсан намын зүгээс төсвийн хуулиар барьцаалж энэхүү стимулс хуулийг хад батлах ийм шаардлага тавьсан улмаар яриа хэлэлцээ нэлээ хэцтэй төвшөнд явж байгаа маа. Конгрессийн гишүүд 1.4 тэрлион долларын төсвийн хуулийн үндсэн заалтуудаа тохиролцсон батлахад бэлэн байгаа боловч 900 тэрбум долларын стимулс хуулийн заалтуудаар тохиролцож чадахгүй өнөө хүрээд байгаа маа. Зөвдөөс хойш хүртэл нэлээд ахицтай явж байсан энэхүү стимулс хуулийн яриа хэлэлцээ одоогийн байдлаар гацаанд ороод байна. За яагаад гацаанд орох болов вэ гэвэл КЭС актийн хүрээнд батлагдсан холбооны улсын нөөцийн сангийн зээлжиг онцгой эрхийг цуцлах ийм саллыг бүгд найрамдах намын зүгээс гаргасантай холбоотой юм байна. За яриа хэлэлцээ маш амжилттай эцсийн шатндаа орсон үед бүгд найрамдах намын гишүүдэн зүгээс гаргасан энэхүү саллыг ачсан намын гишүүд маш хүчтэй шүмжилж байна. Ардчилсан намын зүгээс энэхүү бүгд найрамдах намын гаргасан санал буюу нөөцийн сангийн зээлч онцгой эрхийг хааснараа авч хэснараа Жо Байдны засгийн газрын гарыг мохорлох гэсэн ийм атгах санаа агуулж байна гэдэг утгатай мэдээлэл хийгээд байна. За мөн үүний зэрэгцээгээр хот болон можуудын төсвийн алдагдлыг нөхөхөөр төлөвлөсөн байсан
хөрөнгийг хасч үүний оронд харин элдэд бэлэн мөнгө тараах энэ санал дээр одоо улсын өвчнүүд тохироод байгаа. Зарим эшлэнгээр эдгээр хүчин зүйлсийг тоосч үсэх юм бол жоб байдлын засгийн газар нэлээд хүнд одоо эдийн засгтай улс орныг хүлээж авна гэдэг ийм одоо болгоомжтой байгаа юм байна. Энэхүү 900 тэрбум долларын төсөв зөвлөлттэй стимулс хуулийн төсөлд ард эрдийн хүсэн хүлээж байгаа эдийн засгтай зайлшгүй шаарлалтай санхүүжилтүүдийг одоо багтааж өгөхөөр чармайсан тодорхой байгаа юм. Тухайлбал иргэдэд дахин бэлэн мөнгө тараах санал дэмжигдсэн. Одоогийн байдлаар ямар хэмжээтэй мөнгө өгөх вэ гэдэг нь одоо тодорхой бос байна. Хоёрдугаартаа ажилгүйлийн тэтгэмжийг цаашид 6 сараар дахин сонгох 7 өнгийн 300 доллар өгөх санал дэмжигдсэн. Мөн жижиг дунд бизнесүүдийн одоо хөнгөлөлттэй зээлийн санг дахин санхүүжүүлэх, коронавирусын вакцины одоо түгээх ажилдаа нэмэлт хөрөнгө зарцуулна гэдэг ийм одоо үндсэн заалтуудыг одоо төлөвлөсөн байна. За ихөө конгрессийн гишүүд цаг нартай уралдан ажиллаж байна. Үндсэндээ 5 цагийн хугацаа үлдсэн байна. За энэ хугацаанд дараах 3 төрлийн одоо хөлбраар үйл явдал өрнөж магадгүй гэж бодож байгаа юм а. За нэгдүгээрт нь талуу тохиролцоонд хүрч 2 хууль зэрэг батлагдаж одоо конгрессийн гишүүд гэр гэртээ одоо өвлийн амралтаа ая тухтаа өнгөрөхөөр одоо баяр хөөртэй таран одох ийм одоо хөлбөр байж болно. Хоёрдугаар стимулс хуулийн төсөөр одоо тохиролцож чадахгүй бол энэ хуулийг одоо хойш нь тавиад төсвийн хуулийг дангаар нь батлах хуулбар байж болно. Гэхдээ үүнийг бол ардчилсан нам дэмжихгүй нь ойлгомжтой. Ягаад гэвэл энэ хүү удаа төсвийн хууль батлагдсан нөхцөлд хожим хойно одоо стимулс хуулийн одоо заалтуудаа тохиролцоо хийхэд хүндрэлтэй болох нь ойлгомжтой юм аа. А 3 дугаард хэрвээ одоо өнөөшөндөө багтаж хууль батлах чадахгүй нөхцөл байдал үүсэх юм бол өнгөрсөн 7 өнөختөө одоо адил төр санхүүжилтийн хуулийг баталгаа тарах ийм хуулбар байж болно. За энэ нөхцөлд конгрессийн гүшүүд буцаж одоо хилцээний ширээний ард суух Улмаар дахин чууж одоо төсвийн хуулийг батлах ийм нөхцөл байдал үүсэх юм аа. За энэ мэтлэнгээр нөшн одоо нэлээд хэд хэдэн чухал шийдвэр гарч магадгүй байгаа. Тийм учраас эдгээр шийдвэр одоо гарсан тухайн үед та хүндээс шуурхан мэдээг хүргэх болно. Өнөөдрийн тооч мэдээг өгөр өндрүүлээ. За өнөөдрийн мэдээг өөнд итгэж байгаа манай байнгын гүшүүд бол Мэндэ Дорж, Амар Төвшин, Эрдэнэ, Долгор Даш, Ундрах Цэрэн Дорж, Бомонзол Гунгаа. Та бүхэндээ нийт үзэгчдийн өнөөс баярлалаа. Та бүхний байнгын дуустай дэмжлэгээр манай өдөр тутмын мэдээ Монгол төмөнд хүрсэн юм аа. Анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа. Дараагийн мэдээгээр дахин уулзах хүртэл баяртай.